өгсөн байна. Энэ цэг төвтэй энэ тойргийн төв ба энэ цэгийг дайруулан шулуун татваагч нь уг шулуунтай параллел энэ цэгийг дайрсан шулууны налалтыг олгогч. За А цэг болон тойргийн төвийг дайрсан шулууны эхлээд налалтыг олъё. Тэхийн тулд эхлээд энэ тойргийн тэгштэглээс тойргийн төвийг. За энэ тойргийн тэгштэглээс бид нарт x квадрат дээр нэмэх нь 4x. За бүтэн квадрат ялахын тулд 4 ихтэй 4-ийг нэмж өглөө. Нэмж гисэн бол буцаагаад хасч өгнө. Нэмэх нь y квадрат дээр нэмэх нь 4y нэмэх нь 4 байна. За энэ бол бүтэн квадрат ялах. За энэ чинээс бүтэн квадрат ялгачих. Энэ 4-ийн тэгштэглээс ялгачих юм бол x дээр нэмэх нь 2-ын квадрат нэмэх нь y дээр нэмэх нь 2-ын квадрат тэнцүү 4 гэсэн. За энэ маань юу гэсэн үг вөхөр r тэнцүү 2 радиустай хасах 2 цэгт яхаа төвтэй тойрог бол. За одоо тэгвэл бидний тойргийн төвийг O үсгээр тэмдэглэж юм бол O ба A цэгийг дайрсан шулууны налалтыг K гээ. За шулууны налалтыг бол. За тэгвэл тэрийг K гэх юм бол K тэнцүү. За юу байх вэ гэхээр y2-оос хань y1 буюу за хэдүүлээ хасах 2-оос хасах нь 1 байна. Хуваах нь хасах 2-оос хасах нь тэг байна гэсэн. Ингээд дээдлийнх нь ингээд бодох юм бол 2-ны 1 болно гэсэн. За тэгвэл энэ A цэгийг дайрсан шулуунтай параллел гэсэн учраас энэ цэгийг дайрсан гэдэг чинь энэ хоёр шулууны налалтууд нийжлэгэн байна гэсэн. За тэгвэл бид нарт K тэнцүү 2-ны 1 налалттай хасах 1 цэгийг дайрсан шулууны тэгштэглийг бич. За энэ ямар байдаг вэ гэхээр y-гээс хасах нь y0 тэнцүү K гүрждэг нь x-ээс хасах нь x0 байна гэсэн. За тэгвэл томьёо ясаар y-гээс хасах нь 1 тэнцүү 2-ны 1-ийг гүрждэг нь x-ээс хасах нь 1 байна гэсэн. За бүгдийг 2-оор үржүүлчих юм бол 2y-гээс хасах нь 2 тэнцүү x дээр нэмэх нь 1 болно гэсэн. За тэгштэглээ бүгдийг нэг талд нь ялгачих юм бол x-ээс хасах нь 2y нэмэх нь 3 тэнцүү тэг буюу бидний хариулт D хариулт байна.